Тоон гарын үсэг гэж юу вэ? Тоон гар үсэг гэдэг нь цахим баримт бичиг, мэдээллийн эх үүсвэр болон бүрэн бүтэн байдлыг криптографийн аргаар баталгаажуулдаг дижитал тамга юм. Энэ нь хэр баталгаатай юм бэ? Хуулийн дагуу гараар зурсан гарын үсэгтэй ижил хэмжээнд хүчин төгөлдөр найдвартай хэрэгсэл болно. Тоон гарын үсэг энгийн бичмэл гарын үсэгнээс юугаараа ялгаатай вэ? Гар бичмэлийн гарын үсэгнээс ялгаатай нь хуулбарлах боломжгүй бөгөөд мэдээллийн эзэн аюулгүй байдлыг хагадаг. Ямар хэрэгтэй юм бэ? Цахим баримт бичгийг хэн боловсруулж баталгаажуулсныг нотлох, мөн гарын үсэг зурснаас хойш мэдээлэлд ямар нэгэн өөрчлөлт ороогүйг баталгаажуулах юм. Тоон гарын үсэг ямар үүрэгтэй вэ? Тоон гарын үсэг нь цахим орчинд баримт бичгийн үнэн зөв, найдвартай байдлыг хангадаг чухал үүрэгтэй. Ач холбогдол нь юу юм бэ? Тоон гарын үсэг хэрэглээнд нэвтэрч эхэлснээр бид цаг хугацаа, орон зайнаас үл хамааран хоорондоо цахим хэлбэрээр гэрээ хэлцэл хийх, албан байгууллагад өргөдөл гомдол гаргах, банк санхүү, даатгалын байгууллагуудтай цахимаар харилцах, цаас болон зардал хэмнэх гэх мэт олон боломжууд нээгдэж цаг хугацаа, зардал хэмнэж байна.